Оройн төрөө үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Биерээр бичих сургалт зохион байгуулагдаж байна. Энэ жил ОБХ сумуудаас 4362 м3 хэрэглээний мод, 17094 м3 түвшний мод бэлтгэн. Төрөө үйлчлэгээний нэгдсэн төв шин байранд үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Нэмэгцэртгийн албан татварын урамшууллын суглааны тохирол энэ сарын 16-нд явагдана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол бичиг дэд хөтөлбөрийн хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газраас ерөнхий боловсролын сургуулийн багш болон сурагчдад монгол бичгийн сургалтыг шатараалт зохион байгуулж байна. 6 дугаар сарын 3-наас эхэлсэн сургалтанд зүй хангаа 100% Кыргыз сумын сурагчид хамрагдлаа. Аймгийн монгол хэл бичиг дэд хөтөлбөрийн хүрээнд боловсрол соёл урлагийн газраас монгол бичгийн мэдлэгийг дээшлүүлэх, үндэсний бичгээ сурталчлан таниулах, түгээн дэлгэрүүлэх залуу оч үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад болон багш нарт хичээнгүй бичиг, биерээр бичих сургалтыг зохион байгуулж байна. Монгол бичиг хөтөлбөрийн хүрээнд 4,884 мянган төгрөгийн өртөгтэй биерийн үж бүрдлийг ерөнхий боловсролын сургуулиудад нийлүүлэх юм байна. Аймгийн монгол хэл бичиг хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулиудад 4,884 мянган төгрөгийн өртөгтэй биерийн иж бүрэн хэрэгсэл нийлүүлэгдэж байгаа. Тэгээ биерийн иж бүрэн биерээр бичин гэдэг бол хувь хүний үндэсний бичгийн чадварыг маш их шалгадаг, маш их чадвартай хүмүүс бичдэг ийм зүйл байгаа. Тэгээд энэ биерийн иж бүрэн хэрэгсэл нийлүүлэгдэж байгаатай холбоотой шатараалсан сургалтуудыг явуулж байна. За энэ биерээр бичиж сурахын тулд эхлээд хичээнгүй бичгээр төв сайхан бичдэг болсон байх хэвээр. Тэгээд 1-р зохистой сургуулийн багш инх цэцэг маань хичээнгүй бичгийн сургалтуудыг тодорхой сургуулиудад явж зохион байгуулсан. За хичээнгүй бичгийн сургалтад авч хичээнгүй төв сайхан бичдэг болсон багш сурагчдад биерээр бичих сургалтыг үе шатаа зохион байгуулж байна. За сая 6 сарын 3-наас 7-ны хооронд 100% зүй хангаа сумын 10 сурагч 2 багштайгаа хамрагдсан. За одоо Кыргыз сумын сургуулийн 5 сурагч, цагаан хархан сумын сургуулийн 5 сурагч хамрагдах ёстой сургалтанд цагаан хархан сургуулийн сурагчид маань оролцсонгүй. Тэгээд биерээр бичиж байгаа хүний хувьд болохоор үндэсний бичгээр алдах хэрэггүй болж ин гэсэн. Тэгэхээр алдах хэрэггүй гэдэг маань тийм хэмжээний сайхан зөв бичдэг ийм чадварыг эзэмших учраас хүүхдүүд маань яг энэ биерээр бичиж сурсан энэ сайхан чанараараа уламжлуулад үндэсний бичгээр цогц чадвар эзэмших орчин бүрдэж байгаа. Энэ ер нь бүх сургуулиуд маань энийг их сурах сонирхолтой байгаа. Одоо яг ингээд биерийн сургалт явж ирснээс хойш сургуультай биерийн сургалтыг авмаар байна гэсэн юм хүсэлтүүд ирж байгаа. Тэгээ миний хувьд болохоор сум болгонд очиж ажиллаад байх ажлын боломж байхгүй учраас 6 сарын 24-наас багш нарын сургаад өгчвөл цаашаа хүүхдүүдтэй заагаад ингээд түгээн дэлгэрүүлээд явах байхаа. Биерээр бичих сургалтыг 6 дугаар сарын 3-наас эхэлсэн бөгөөд зүй хангаа 100% Кыргыз тариалан баруун түрэн сумын багш сурагчид биерээр бичих сургалтанд хамрагдаж байна. За манай Увс аймгийн хэмжээнд хэрэгжиж буй монгол хэл бичих хөтөлбөрийн хүрээнд бид жижиг биерийн сургалтанд 5 өдрийн турш хамрагдаж байгаа. За энэ сургалтанд маань Кыргыз сумын 5 хүүхэд тэгээд тариалангийн багш баруун түрээний багш ингэ бидгээд хамрагдаж байна. За үндэсний хэл бичгээ түгээн дэлгэрүүлэх энэ сайхан үйлс бас өөрсдийнхөө хувь нэмрийг оруулж байгаадаа баярлаж байна. За мөн энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа боловсрол соёл урлагийн газрын мэргэжилтэнд нийслэх багштай бас баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. За сумандаа очиод өөрийнхөө сурсан энэ жижиг биерийн сургалтыг өөрийнхөө шав нартаа бас зааж өгөх, цааш нь түгээн дэлгэрүүлэх ийм зорилготой. Тэгээ ерөнхийдөө энэ хэл бичих хөтөлбөрийн хүрээнд сургуулиудад биерийн хэрэгслүүд нийлүүлэгдэх гэж байгаа. Тэгээ тэрхүү хэрэгслийг одоо ашиглаж хүүхд ахчудаас сурах юм зорилготой байна. Нэгдэх юм бол өөрөө сонирхоод эцэгчүүд маань бол дэмжсэн байгаа. Мөн түншлэн үндэсний өв соёл болсон энэ монгол бичгээ цааш өөр хооч үедээ өвлөлн үлдээхийн тулд бас сонирхлоороо ирж сурч байгаа. Мэдээж бол сургалтын хамрагцаараа бол маш олон зүйлийг сурч байгаа. Нарийн биерийн бичлэг байгаа. Тэгээд энэ хамрагдсанд бол баяртай. Манай сумаас яг сумаасаа шалгараад 5 хүүхэд ирсэн байгаа. Тэр бол мэдээж сумдаа сургуультай очиод бол ангийнхаа үеийнхээ хүүхдүүдтэй бол багшлаад өөрөө цаашдаа энэ биерийн бичлэгийг бол цааш хүүхдүүдэд бол дамжуулан сургана гэж бодож байгаа.
Энэхүү сургалтын 3 иш шатгаар зохион байгуулагдаж байгаа бөгөөд 1-р шат нь хичээнгүй бичих, 2-дахь шатанд нь биерээр бичиж сурах, 3-дахь шатанд нь аймгийн хэмжээний ерөнхий боловсролын сургуулийн тус бүрээс нэг багшийг 6-р сарын 24-өөс эхлэн биерийн сургалтанд хамруулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ерөнхий боловсролын сургуулиудад 8-р сард биерийн иж үрдлийг нийлүүлэх юм байна. Дараагийн мэдээ Байгаль орчин аюулгүй улсын яамны сайдын тушаалыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор энэ жил манай аймаг ой бүхий сумуудаас 4362 м куб хэрэглээний мод 17094 м куб төсний модыг бэлтгэх юм байна. Байгаль орчин аюулгүй улсын яамны сайдын тушаалыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор энэ онд аймгийн хэмжээнд ой бүхий сумуудаас нийтдээ 4362 м куб хэрэглээний мод 17094 м куб түлшний мод бэлтгэхээр болсон байна. Мод бэлтгэлийн талбайн сойлтын ажлыг аймгийн байгаль орчин аюулгүй улсын газар сумын ойн ангиудтай хамтран хийсэн байна. Улсын төсвийн хөрөнгөөр байгаль орчин аюулгүй улсын яамны сайдын тушаалаар ойн судалгааг хөгжлийн төвд эрх шилжүүлсний дагуу улсын төсвөөр орон нутагт хийх ажлуудыг гэрээ байгуулан ажиллаж байна. Манай аймгийн тариалан ховд түргэн Наранбулаг баруун түрүүн өндөр ангаа сумуудад тус 35 га талбайд ойн зурус хийгдэхээр шийдвэрлэгдсэн байна. Байгаль орчин аюулгүй жуулчлалын яамны сайдын тушаалыг үндэслэн Увс аймагт ойн сонгоос бэлтгэх модны дээд хэмжээг иргэдийн хурлын тогтоолоор гаргаж батлагдсан байгаа. Энэ тогтоолын дагуу бол Увс аймгийн ой бүхий сумуудаас нийтдээ 4362 м куб хэрэглээний мод 17094 м куб түлшний модыг бэлтгэхээр болсон байгаа. Мод бэлтгэлийн талбайс хоолтын ажлуудыг өндөр ангаа малчин түргэн сумдаг сумдтай ангууд талбайс хоолтын ажлыг хийж сумдад хүлээлгэж өгöd байна. Улсын төсвийн хөрөнгөөр байгаль орчин аюулгүй жуулчлалын яамны сайдын тушаалаар ойн судалгаа хөгжлийн төвд эрх шилжүүлсний дагуу манай аймагт хийгдэх улсын төсвийн ажлуудын гэрээ байгуулах ажил эхлээд байна. Үүний дагуу бол манай аймагт 35 га ойн зурус, энэ нь болохоор тариалан ховд, Наранбулаг, өндөр хангаа, баруун түрүүн сумуудад тус хийгдэхээ шийдвэрлэгдсэн байна. Арчилгааны огтлыг түргэн өндөр хангаа сумын ой ангууд нийтдээ 193 га талбайг хариуцсан ой сангуудтай арчилгааны огтлыг хийхээр болсон. Байгалийн сэргийн хуралтанд туслах ажлыг баруун түрүүн суманд 20 га, түргэн суманд 30 га хийхээр гэрээ байгуулан ажиллаж байна. Ой хортны судалгааны ажил болон тэмцлийн ажлын га талбайнууд тодорхойлсон байгаа. Байгаль орчин аюулгүй жуулчлалын яамны ой судалгаа хөгжлийн төвийн судлаачид манай ой бүхий 7 суманд судалгаа хийж нийтдээ 13968 га талбайд ойн голомтлсон талбай байна гэж үзэж тэмцлийн ажлыг онгоцоор явуулахаар шийдвэрлсэн. 34238 га талбайд ой хортны судалгааны ажлыг хийсэн байна. Байгаль орчин аюулгүй улсын яамны ойн судалгааны төвийн судлаачид манай аймгийн ой бүхий 7 суманд судалгаа хийж 13968 га талбайг ойн голомтлсон талбай гэж үзэн хортон шавж устгах ажлыг онгоцоор хийхээр болсон байна. Хөтөлбөр эрхлэлтийн байгууллагад ажиллаж бүртгүүлсэн иргэд 2019 оны 5 дугаар сарын эцэст 35.3 мянга үүнээс 23.5 мянга нь бүртгэлтэй ажилгүй иргэд 11.8 мянга нь ажилтай боловч өөр ажил хайж байгаа иргэд байна. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэд өмнөх оны мөн үеэс 512 хүнээр буурч өмнөх сараас 1040 хүнээр нэмэгдсэн байна. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 12.2 мянга нь эмэгтэйчүүд байна. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 7.3 мянга нь Улаанбаатарт, 5.9 мянга нь Ханган бүсэд, 4.1 мянга нь Баруун бүсэд, 3.8 мянга нь Төвийн бүсэд, 2.4 мянга нь Зүүн бүсэд ногдож байна. Улсын хэмжээнд бүртгэлтэй ажилгүй иргэдийн 488 нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа бөгөөд 238 нь эмэгтэйчүүд байна. Аймаг нийслэлийн хөтөлбөр эрхлэлтийн байгууллагад 2019 оны эхний 5 сард ажилгүй 30.4 мянган иргэн шинээр бүртгүүлж, бүртгэлтэй байсан 6.8 мянган иргэн ажилд зуужлагтан орж, 25 мянган иргэн ажил идэвхтэй хайхгүй байгаа шалтгаанаар бүртгэлээс хасагдсан байна. Өмнөх оны мөн үеэс шинээр бүртгүүлсэн ажилгүй иргэд 4.2 мянган хүнээр ажил идэвхтэй хайхгүй байгаа шалтгаанаар бүртгэлээс хасагдсан иргэд 3.8 мянган хүнээр ажилд зуужлагтан орсон иргэд 1.3 мянган хүнээр тус буурсан байна. Хөтөлбөр эрхлэлтийн байгууллагад 2019 оны 5 дугаар сард 7242 хүн шинээр бүртгүүлсэн бөгөөд ажил хайж буй шалтгаанаар навч үзэхэд 55.1% нь ажлаас чөлөөлөгдсөн болон халагдсан иргэд байна.
Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 49.6%-ийн бүрэн дунд 28.1%-ийн дипломын болон бакалаврын дээд 6.6%-ийг нь техникийн болон мэрэгжлийн 6.1%-ийг нь суур 4.7%-ийг нь тусгай мэрэгжлийн дунд 2.5%-ийг нь бага 1.3%-ийг нь боловсролгүй 1.1%-ийг нь магистр доктор зэрэгтэй иргэд эзлэж байна. Хоёр 2019 оны 6 дугаар сарын 11-ний Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны хуралдаанаар засгийн газраас 2016 онд өргөн барьсан өвгөн нэвтрүүлгийн тухай хуулийн төслийг хэлэлцэж байнгын хорооны гишүүдийн дийлэх олон хийн саналаар хэлэлцэхийг дэмжлээ. Хуулийн төсөл тусгасан гол агуулгыг задлаж харуул дараагчийг өргөд багтаж байгаа юм. Үүнд дотоодын контент бүтээгчдийг дэмжих хэвлэл мэдээллийн салбарын бие даасан байдал болон санхүүгийн хараат ус байдлыг сайжруулах гэж заасан байна. Гэвч дээрх агуулгын дор нөөгдөж буй ард түмний эрх ашигыг ноцтой хөндөж байгаа нэгэн заалтыг Улсын хурлын гишүүн Баасангүй сануулсан юм. Хуулийн төсөлд зааснаар өргөн нэвтрүүлгийн буюу нэр бүхий 18 телевизийн контентыг дэмжих зорилготой үндэсний нэвтрүүлэг хөгжүүлэх сан байгуулж түүнийг улсын төсөв болон телевиз үзэгчдийн төлбөрөөр санхүүжүүлэх тухай заасан байгаа юм. Хуулийн төслийн 23-д төлбөрийн хэмжээнд тухайн үйлчлэгээ эрхлэгчийн телевизийн үйлчлэгээний хураамжийг 20%-аар нэмэгдүүлснээс хэтрэхгүй байна хэмээн хуулийн төсөлд оруулжээ. Энэхүү хууль батлагдвал манай улсын нийт телевиз үзэгч 780 мянган өрхийн сар бүрийн телевизийн суух төлдөг төлбөр нь 20%-аар нэмэгдэхээр байгаа юм а. Засгийн газрын 2019 оны 6 дугаар сарын 12-ны өдрийн ээлжид хуралдаанаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг асарч байгаа иргэнд олгох асаргааны тэтгэмжийн хэмжээг тухайн үеийн хүн амын амжиргааны доод түвшингээс багагүй байхаар шинжлэх саналыг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж шийдвэрлүүлэхийг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Чинзүрэг сангийн сайд Хүрлбаатар нар даалгалаа. Байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд өрхийн хувьд эцэг эхийн аль нэгэн хүүхдийг асарч хөдөлмөр эрхлэх боломжгүй. Мөн эмчилгээ сувилгааны зардал их байдгийг нь улмаас өрхийн орлого буурч байна. Эмнэлгийн хяналтад байдаг байнгын асаргаа шаардлагатай хүүхдтэй эцэг эхийн ажил эрхлэлтийн түвшинг авч үзэхэд нийт хүүхдүүдийн ээжүүдийн 45%, аавуудын 51% нь ажил эрхэлдэггүй байна. Ийм өрхийн 42% нь ядуурлын шугамаас доогуур 44% нь ядуурлын шугамтай ойролцоо амжиргаатай гэсэн судалгаа байгаа юм. Байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй иргэдийн асаргааны тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлснээр өрхийн санхүүгийн ачааллыг хөнгөлж асаргаанд байгаа иргэний өдөр тутмын эм тариа асаргааны материал авах зардалд нэмэр болно гэж үзэж байгаа юм а. Монгол улсад нийтийн эрх ашигыг хамгаалах үүднээс зөв бус үйлдэл хэрэг зөрчлийн талаар мэдээлэл өгч буй шүглүүлэгчийг болзошгүй эрсдлээс хамгаалах болон урамшуулах бодлого эрх зүйн орчин бүрдүүлэх шаардлага зүй ёсоор тавигдж байна. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрт мэдээлэл өгч байгаа ирэг нь сэтгүүлчийг хамгаалах эрх зүйн орчин бүрдүүлэхээр тусгасан. Энэ хүрээнд авилгатай тэмцэх газраас мэдээлэгчийг хамгаалах эрх зүйн орчин бий болгох хэрэгцээ шаардлага тулгамдж буй асуудлыг ярилцаж хэлэлцэх зорилгоор мэдээлэгчийг хамгаалах бодлого арга зам сэдвүүд нээлттэй хэлэлцүүлгийг олон нийтийн төвд зохион байгууллаа. Авилгатай тэмцэх газрын 5 хэлэлцээний дарга эрхэлсэн комиссар Баасны нэм хэлэлцүүлгийг нээж хэлсэн үгэндээ Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд 2005 онд нэгдэн орж улсын хурлаараа сойрхон баталсан тус конвенцийн 33 дугаар зүйлд мэдээлэгч улс бүр энэхүү конвенцэд тодорхойлсон гэмт үйлдэлийн талаарх альва баримт нотолгоог шудраг ёсны үүднээс эрхлэх байгууллагад үндэслэлтэй мэдээлэл өгсөний этгээдийг шудраг бус хандлагаас хамгаалах зохих арга хэмжээг нь дотоодын эрх зүйн тогтолцоонд нэвтрүүлэх асуудлыг авч үзэн гэж тунхагласан байдаг. Монгол улс гишүүн орны хувьд мэдээлэгчийг хамгаалах эрх зүйн тогтолцоог бүрдүүлэх үүргийг хүлээж байгаа юм хэмээн онцлож байлаа. Нөгөө талаас мэдээлэгчийг хамгаалах эрх зүйн тогтолцоо бүрдүүлэх ажлыг нь олон улсын шинжээчид хангалтгүй гэж үнэлэн олгогдох зохицуултыг бий болгох талаар зөвлөмж өгсөөр байгаа юм. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын албаны дарга эрхэлсэн комиссар Дулам Сүрэн нийтийн ашиг сонирхлын төлөө зөв бус үйлдэлийг мэдээлж шүүлүүлэхийг алсын нийгэмд иргэнийг хүлээх ёстой үүрэг гэж үздэг. Гэтэл Монгол улсад зөв бус үйлдэлийн талаар шүүлүүлээс нь иргэнийг хамгаалах механизм бүтээгүй нь улмаас үйлдэл эсвэл мэдээлсний дараа гарах эрсдлээс болгоомжлол нь иргэд мэдээлэл өгдөггүй өгөхийг хүсдэггүй байдал ажиглагдж байна. Хэлэлцүүлэгтээ оролцогчдод мэдээлэгчийг хамгаалах эрх зүйн орчин зохицуултыг бий болгох шаардлагатай гэдэгт санал нийтлээ. Зөвхөн мэдээлэгчийг хамгаалахаас гадна мэдээлэгчийг урамшуулах асуудлыг хамтд нь авч үзэх шийдэх хэрэгтэй талаар санд гарлаа. Хэлэлцүүлгийн эцэст мэдээлэгчийг хамгаалах асуудлыг судлаж санд боловсруулах ажлын хэсэг байгуулна. Ажиллах ажлын хэсгээс гарсан саналыг өсгөө хөрөлдөх авилгын эсрэг бүлэг зэрэг эрх бүхий субъектэд хөрвүүлэхээр тогтлоо.
Монгол улсад байгаль орчин дээлтэй ноолор үйлдвэрлэлийг дэмжих тогтолцооны өөрчлөлт сэдвүүдийг хэлэлцүүлэх өчигдөр боллоо. Монгол улс жилдээ 9500 гаруй тонн ноолор бэлтгэх нөөцтэй ба дэлхийн ноолорын 40 гаруй хувийг бэлтгэж байна. Гэвч үйлдвэрлэж экспортлж байгаа эцсийн бэлэн бүтээгдэхүүний тоо хэмжээ маш бага байна. Иймээс Монгол Улсын засгийн газраас 2018 онд ноолор хөтөлбөрийг батлаж жилдээ бэлтгэх нийт түүхийн эдийн 60% хувиар эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх томоохон зорилтыг дэвшүүлсэн ноолор хөтөлбөрийн хүрээнд Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын хөгжлийн банктай хамтран ажиллаж 2018 онд ноолорын үйлдвэрлэл эрхлэгчдэд нийтдээ 188.2 тэрбум төгрөгийн зээлийг хөнгөлөлтөй нөхцөлөөр олгосон. Хөтөлбөрийн үр дүнд ноолор бэлтгэлийн хэмжээ өмнөх онтой харьцуулахад 1.3 дахин өсөж, самнах үйлдвэрийн хүчин чадал 5.5%, эрх үйлдвэрийн хүчин чадал 7.7%, сүлжих үйлдвэрийн хүчин чадал 23.2%-аар төс өсөж, нийтдээ 1570 гаруй ажлын байр шинээр нэмэгдсэн байна. Хүнс хөтөж хөнгөн үйлдвэрийн сайд Саули төрийн зүгээс малын чанарыг сайжруулах малчдын орлогыг нэмэгдүүлэх талаар хийгдэж буй ажлуудын нэг нь малыг эдийн засгийн эргэлтэд оруулах замаар бэлтжээрийн даацыг зохистой хэмжээнд барих бодлогоорч байна. Өнгөрсөн 2018 онд Монгол Улсын хэмжээнд нийт 66.2 сая мал тоодогдсны 27.1 саяыг нь ямаан сүрэг эзлэж байна. Ямаан сүргийн тоо толгой өмнөх оноос 222 мянган толгойгоор буурсан байна. Байгаль орчин дээлтэй байдлаар үйлдвэрлэсэн ноолорын түүхэд ноолорын бүтээгдэхүүнийг худалдан авах, худалдаалах, сонирхол худалдан авах ялангуяа дэлхийн томоохон брэнд компаниудын дунд эрчимтэй нэмэгдэж байгааг хүлээн зөвшөөрч үйлдвэрлэлээ байгаль орчинд ээлтэй байдлаар эрхлэх малынхаа эрүүл мэндийг хангаж малчдын нийгмийн асуудлыг уялдуулан шийдвэрлэх нь чухал байна гэдгийг онцлоо. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын тамгын газраас 2019 оныг төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах жил болгон зарласан. Энэхүү зорилтын хэрэгжилтийн хүрээнд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааг өргөжүүлэн хуучнаараа миний захын байранд үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Аймгийн засаг даргын тамгын газраас 2019 оныг төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах жил болгон зарласан. Энэхүү зорилтын хэрэгжилтийн хүрээнд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааг өргөжүүлэн хуучнаар миний захын байранд үйл ажиллагааг нь явуулж эхэллээ. Иргэд та бүхэн төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөр үйлчлүүлэн хот хоорондын нийтийн тээврийн автобусны тасалбар захиалах, цахилгаан эрчим хүчний төлбөр төлөх, банкны үйлчлэгээ авах зэрэг төрийн болон төрийн бус байгууллагын 140 гаруй төрлийн үйлчлэгээг нэг дороос хүртээмжтэй чирэгдэлгүй хурдан шуурхаа авах боломж бүрдэж байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төвд нийгмийн даатгалын хэлтээс хөтөлбөр халамжуулалтын газар, эрчим хүчний зохицуулах зөвлөл, чандам новс компани, хууль зүйн тусалцааны төв, улсын бүртгэлийн хэлтээс, төрийн банк, цахилгаан түгээх сүлжээ компани, дулааны 2 дугаар станц, авто тээврийн төв, гадаадын иргэний хариатын газар, хурс систем, шүүдэн холбоо, компьютер хэвлэлийн үйлчлэгээ, натрот зэрэг 15 байгууллага иргэдэд үйлчилж тогтмол үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Дараагийн мэдээ нэмэгц өртгөө албан татварын урамшууллын 2019 оны 6 дугаар сарын суглааны тохирлын нэвтрүүлэг 6 дугаар сарын 16-ны нэм гарагт боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Иргэд 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 31-ний өдрийн хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа 2019 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлэх ёстой юм а. Нэмэгц өртгийн албан татварын урамшууллын 2019 оны 6 дугаар сарын суглааны тохирлын нэвтрүүлэг 6 дугаар сарын 16-ны нэм гарагт боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Иргэд 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 31-ний өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа 2019 оны 6 дугаар сарын 15-ны 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгц өртгийн албан татварын урамшууллын суглаанд хамрагдана азтан болох боломжтой юм а. За нэмэгдсэн өртгийн албан татварын хуулийн хэрэгжилтэд олгогдолтой дараах мэдээллүүдийг татварын албанаас хүргэж байна. За нэгдүгüүрт 2019 оны 5 дугаар сард худалдан авалт хийсэн баримтуудыг энэ сарын тохирлол 6 дугаар сарын 16-ны өдөр буюу энэ нэм гарагт боловсрол сувг телевизээр шууд явагдах байгаа. Тийм учраас иргэд та бүхэн маань 5 дугаар сард хийсэн худалдан авалтаа тохирол явагдахаас өмнө буюу 15-ны орой 23 цаг гэхэд төлбөрийн баримтаа одоо 100% бүртгэж оруулж дууссан байх ёстой. Ингэж өөртөө суглаанд оролцох тохиролд урамшуулал одоо хожихын боломжийг бүрдүүлж өгөх хэрэгтэй. За инхийн тулд та бүхэн бас зөрчилтэй баримтуудаа зөрчлийг найрлгана. Үнийн дүн зөрөөтэй аж ахуйн нэгжийг өгөх мэт ийм зөрчлүүдээ бол та бүхэн өөрсдөө бас баримтаа хадгалж байгаа учраас тэрнээсээ шалгаж зөрчлийн арилгах ёстой байгаа.
Мөн иргэд төлбөрийн баримт олгоогүй, аж ахуй нэгж илгээгээгүй баримтын талаарх гомдлыг гар утасныхаа аппликейшнийг ашиглан татврын албанд мэдээлэх, татвар төлөгчөөр бүртгүүлэх, тээврийн хэрэгслийн татвар төлөх, төлбөрийн даалгавар үүсгэх боломжтой юм а. За хоёрдугаарт манай гар утсан дээр ашиглагддаг баримтын аппликейшн маань шинжлэгдсэн байгаа. Тэгэхээр энэ шинжлэгдсэн аппликейшнийг та бүхэн апдейт хийж татаж аваад энэхүү шинжилсэн апдейт гар утасны аппликейшнийг бол ашиглах хэрэгтэй. За энэ аппликейшн шинжлэгдснээр та бүхэнд ямар давуу тал бий болсон бэ гэхээр энэ дээр бол захим хэлбэрээр татрын албан татварлагчаар бүртгүүлэх юм бас боломжтой болсон байгаа. За хоёрдугаарт ямар нэгэн мэдээллийг мэдээллийг энэ аппликейшнээр дамжуулж авах боломжтой болсон байгаа. За хамгийн гол чухал асуудал бол энэ аппликейшнээр баримт өгөхгүй байгаа талаарх гомдлоо аппликейшн дээр бичээд мэдээлэх юм боломжтой болсон байгаа. Тэгэхээр төлбөрийн баримт өгөхгүй байгаа талаарх гомдлыг та бүхэн маань заавал татрын албан дээр биеэр ирэх ч юм уу утсаар ингэ өгөх шаардлагагүй болсон аппликейшнээрээ тухайн Улаангом Өвс аймаг Улаангом гэдгийг сонгоод ямар үйлчлэгийн эцэг аж ахуй нэгж өгөхгүй байгаа нэрийг бичээд за шалтгааныг бичээд ингээд сонголтоо гомдлын сонголт нь төлбөрийн баримт өгөөгүй гэсэн байна уу? Машин эвдэрсэн гэдэг өгөөгүй юу? Эсвэл үнийн дүн зөрүүтэй олгосон байна уу гэх мэт энэ сонголтуудаа хийгээд ерөөсөө 3-4 сонголтоо хийгээд ингээд гомдлоо илгээчих юм бол манай гомдлын систем дээр автоматар бүртгэгдээд энэний дагуу бид нар арга хэмжээ авахын боломжтой болсон байгаа. Сүүлийн үед энэ гомдол бас төлбөрийн баримт өгөхгүй байна гэсэн гомдлыг бас нэлээд ирж байгаа. Яагаад тэгэхээр 6 дугаар сард манай аймгийн хэмжээнд улсын чанартай, бүсийн чанартай уралдаан тэмцээн чуулга уулзалтууд их зохион байгуулагдаж байна. За гадны нутгийн засвар төлөөлөгчд маань бас их ирж манай дэлгэр үйлчлэгээний цэгүүдээр их үйлчлүүлж байгаа. За энэтэй холбогдуулаад манай аймгийн бас энэ төлбөрийн баримт олгож байгаа байдал тодорхой хэмжээгээр бас үнэлт өгөөд ингээд явж байна, гомдол гаргаж байна. Тэгэхээр манай бизнес эрхлэгчид маань бас энэ нийгмийн хариуцлага ухамсарлаж хуулийн дагуу үүргээ биелүүлж үйлчлүүлсэн иргэд ард түмэндээ төлбөрийн баримтыг ямар нэгэн гомдол чирэгдэлгүй тогтмол олгож үйлчлэгээний соёлтой ингэж бас орон нутаг аймгийнхаа бас нэр хүндтэй холбоотой юм асуудал бас байгаа учраас бизнес эрхлэгчтэй төлбөрийн баримтаа бас ямар нэгэн чирэгдэлгүй олгохыг нийт бизнес эрхлэгч та бүхэндээ бас уриалж байна. Иргэд 2019 оны 6 дугаар сарын нэмэгцэртгэл албан татврын суглаанд оролцохын тулд 5 дугаар сард хөдөлтөн авалт хийсэн баримтаа 6 дугаар сарын 15-ны 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлэхээс гадна үнийн дүн зөрүүтэй аж ахуй нэгж илгээгээгүй баримтныхаа зөрчлийг арилгуулах шаардлагатай юм а.